Улсын их хурлын дарга улсын хурлын гишүүдээ улсын хурлын 2010 оны 39-р тогтоолоор таван толгойн нүүрсний ордод ашиглалтын үйл ажиллагаа явуулах Эрдэнэс таван толгой компаниг агуулж тус компаний өвчсөний 20% Монгол улсын иргэдэд эзэмшүүлсэн билээ. Өнөөдрийн байдлаар Эрдэнэс таван толгой компаний нийт өвчсөний 18.4% 12 оны 4-р сарын 11-ний өдрөөс өмнө төрсөн 2.5 сая иргэн эзэмшиж байна. Тус компанийн үйл ажиллагааг сайжруулах зорилгоор засгийн газар өнгөрсөн оны 10-р сард Эрдэнэс таван толгой компанид онцгой дэглэм тогтоож компанийн үндсэн үйл ажиллагаа, удирдлага зохион байгуулалт, төлбөр тооцоог сайжруулж орлогыг нэмэгдүүлэх арга хэмжээг авсан. Улмаар онцгой дэглэм тогтоосноос хойш компанийн санхүүгийн үзүүлэлт орлого эрс сайжирч үр төлбөрийн хэмжээ үнэлгээ хэмжээгээр буурад байна. Улсын хурлын 2023 оны 8-р тогтоолоор Эрдэнэс таван толгой хувьцаат компаний хувьцааг 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс хойш төрсөн Монгол улсын иргэдэд шинээр хувьцаа эзэмшүүлэх асуудлыг судалж танилцуулах 2021-22 онуудад 10,072 хувьцааг ноогдлол ашигаа авч чаддаагүй иргэдэд хувьцааны ашигыг нөхөн болгох асуудлыг холбогдох хууль тогтоомж заасны дагуу шийдвэрлэхийг засгийн газарт даалгасан. Иймд Эрдэнэс таван толгой хувьцаат компаний хувьцааны талаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулан танилцуулж байна. Тогтоолын төсөлд Эрдэнэс таван толгой хувьцаат компаний нийт хувьцааны 34% Монгол улсын иргэн бүрт адил тэнцвэр хэмжээгээр үн төлбөргүйгээр эзэмшүүлэх хүрээнд 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс 2023 оны 12-р сарын 31-ний өдрийн хооронд төрсөн болон харьяат болсон Монгол улсын иргэн бүрд шинээр эзэмшүүлэхээр 2024 оны 1-р сарын 1-ний өдрөөс хойш төрсөн болон харьяат болсон Монгол улсын иргэн бүрд компани хувьцааг эзэмшүүлж байхаар өмнө нь компани хувьцааг эзэмшиж байгаад зарим хэсгийг эсвэл бүхэлд нь худалдсан суутгын тооцоолсон Монгол улсын иргэд хүсэлт гарах тохиолдолд нэрлсэн үнээр буюу 933 төгрөгөөр буцаан худалдан авах боломжийг олгох иргэн нас барсан Монгол улсын харьяатаас гарсан тохиолдолд хувьцаа эзэмшихийн бүртгэлээс хасагдж байх зэрэг асуудлыг тусгасан. Тогтоолын төслийн дагуу 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс 2023 оны 12-р сарын 31-ний өдөр төрсөн иргэдэд компани хувьцааг шинээр эзэмшүүлснээр компани нийт хувьцааны 27.6% Монгол улсын иргэд энд эзэмшүүлэх өрчсөн тооцоолол гарч байна. Цаашид компани нийт хувьцааны 34% багтаан 2024 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн шинээр төрсөн Монгол улсын иргэн бүрт хувьцааг эзэмшүүлж байхаар төлөвлөсөн болно. Монгол улсын үндсэн хууль 2019 онд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр байгалийн баялагийг ашиглах үр өгөөжийг иргэдтэй хүртэх зарчмыг шинчлэн тодорхойлж байгалийн баялагийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж одоо ба ирээдүйн иргэн бүрд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах газрын хэвлийн баялагийн үр өгөөжийг үндэсний баялагийн санд төвлөрүүлж тэгш шударга үртэй хэ чиглэнэ гэж уйлчилсан. Иймд Эрдэнэс таван толгой компанийн 34% Монгол улсын иргэн бүрт үе шаттай эзэмшүүлснээр байгалийн баялагийн үр өгөөжөөс иргэн бүрт тэгш хүртэх боломжийг нэмэгдүүлэх чиглэсэн чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Иймд асуудлыг хилцэн шийдвэрлэж өхийг хүсье. Баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жаргал тулгын Эрдэнэ нотын урилгаар